Хинхээ аймгийн Дадлсум Улаанбаатар хотод суугаа ах トゥ төрийн садангуудаас энэхүү өргөдлийг Монгол улсын өнөөгийн ерөнхийлөгч Захиагийн элбэг таяглан ирүүлсэн байгааг танилцуулъя. Монгол улсын ерөнхийлөгчийн албыг хэлсэж байсан Намбарын энх баяр ах маань үтгэлэг хэлэмдүүлэлтийн батлагдаагүй сувгсын золиос болон дайны дэлхийн Монгол улсын аав ээж ахан дүү эхнэр хүүхэд төрийн садны нүдний өмнө улсын бэлэг тэмдэг болсон ерөнхийлөгч таны харсаар байтал хүний эрхийн халдашгүй дахин эрхэн аимшигтайгаар зүрцүүлэн зэрлэг болон төрөнгийн ичгнүүргүй дайралтанд дөртөн улмаар ухаан алдал зохилдон 30-аад оныг санагдуулан машин чиглэн ачигдан Төв аймгийн гяндан явсныг бодхоос бүхний зүрхэнд айл сурж байна. Эрхэм ерөнхийлөгч таныг энэ бүхнийг эсэргүүцэж хүний эрх тэрс байтугай ерөнхийлөгч байсан хүмүүсийн эрх ямар аимшигтай зөрчигдөх төрийн механизм муугайдл богдон богшилсан байгааг ойлгон ардчилсан улсын ерөнхийлөгчийн холын хараагаар өөрийн адил ерөнхийлөгч байсан Намбарын энх баяр ахыг минь ард түмний батлан даалтанд гаргаж өгнө. Өргөдөл гаргасан Хинтээ аймаг Дадлсум Улаанбаатар хотод буй ах トゥ төрийн садан 2012 оны 4 сарын 14 гээд нэр бүхий 47 оны гарын өсөлтөй ийм өргөдөл ирүүлсэн байна.